Орчлон хорвогийн нэгэн хотод Ямагхан Баваа хаан болцоо үүрийн гэрлээр цохиож гин. Гудамжны мохор дургах цар ганц Баваа хаан өнг өнгөөр алаглах цэцгсийг хараад, би ч гэсэн том болоод ийм үзэсгэлэнтэй цэцэг болох болов? Тодоос тод үзэсгэлэн цэцэг болж ургаад хотын гудмыг чимэглэх аваас ямар гоё вэ хэмээн бодож гин. Өглөөний нар уулын цаанаас ертөнцийн зүг инээмсэглэн мантахад Бяцхан Багва хаан болцоо алтан шаргал өнгийн дэлбэтэй цэцэг болж дэлгэрлээ. Өдрөөс өдөрт тэрээр өөрийн шаргал дэлбэгээ хайрлаж, өглөөний цагаар дэлгэрч, үчийн цагаар хомигддаг байж. Нэгэн өдөр сарнаа цэцгийн баглаа нэгэндээ бэлэглэж буй залуу хосод Багва хаа цэцгийн дэргэд ирж зогсов. Багва хаа анх удаага тийм ангилан сайхан үнэртэй тансаг сарнаа баглааг олж хараад бишрэн гайхав. Тэгээ сарнаа цэцгийн баглаагаас инхүү асуув. Та нарыг хин гэдэг вэ? Ямар тансаг юм бэ? Та нарыг гартаа барьсан даруйд энэ бүсгүйч гэсэн үзэсгэлэнтэй цэцэг мэд цэцэглэх юм? Ийм төгс үзэсгэлэнтэй болохоор л бусдыг мөн адил жаргалтай болгодог байх та хэмээн хэлв. Намайг хайранд бэлэгддэг улаан сарнаа гэдэг хэмээн баглаа цэцэгс дотроос нэгэн сарнаа хэлв. Хүмүүс биднийг эхлээд тарьж ургуулсан, тэгээд бидний үнцийг хайчилж дэлгүүрт авчирсан. Ингэж л бид энэ бүсгүйн гар дээр ирж баяр баясгалыг бэлгэсэн юм гэлээ. Тэгвэл би ч гэсэн үндэснээсээ салж нисэх хэрэгтэй юм байна шүү дээ. Тэгвэл чам шиг үзэсгэлэнтэй болж бусдыг өөрийн үзэсгэлэн төгөлдрөөр баярлуулах чинь би лүү? Тийм л дээ. Гэхдээ чи биднийг үзэсгэлэнтэйж бусдыг хатгадаг өргөстэй гэдгийг бас санаарай. Гих зур баглаа тэрсэн бүсгүйг хайртай залуу нь хөтлөөд аваад явлаа. Энэ үеэс хойш Багваха хэрхэн илүү үзэсгэлэнтэй болох вэ? Хэрхэн үндэснээсээ салах вэ? Химээ үй үй бодол татдаг болов. Гэтэл зууны аагам халуун өдрүүд үргэлжилсээр хөөрхий шаргал дэлбээ нь баг багаар хатаж маш ихээр цангаж байсан тул дэлбээгээ хомов. Тэнгэрт дүүлэн хөвсөн үүл түүнийг хараад их л өрөвдөж, нарны гэрлийг халахлаад хідэн өдөр хідэн шүн бороон дуслаар дайлж гин. Сайхан сэтгэлтэй талархаж байна. Харин одоо та надад хэрхэн дүүлэн нисэж чаддаг болохыг хилээд өгөөч дээ үүл минь. Мэдхгүй юм да. Би анханасаа л ийм хөвөн зөөлөн төрсөн. Салх найз минь намайг дагуулан хүссэн газраар минь нисгэд минь хань болдог юм. Ерөнч тэгээд салхи найз минь байгаагүй бол энэ хорвоо тийм ч хөвгөлтэй санагдахгүй байх байсан. Хөвгөлтэй? Хөвгөлтэн гэж яадаг юм бэ? Химээ багваха цэцэг гайхан асуухад үүлдүнд энэ хорвоод хамгийн чухал зүйл бол хөвгөлдөх юм. Гэхдээ сайхан сэтгэлийг түгээж хөвгөлдөх ёстой юм шүү дээ. Ингийн тулд чи найзалд сурах хэрэгтэй болдог. Би том болоод хотын цэцэг шиг үзэсгэлэнтэй болохыг хүсдэг байсан. Нар надад үзэсгэлэнт шаргал дэлбээ бэлгэсэн ч сарнаа цэцэг хамгийн үзэсгэлэнтэй болохыг мэдэж авсан юм. Түүн шиг үзэсгэлэнтэй болохын тулд би үндэснээсээ салж нисэх хэрэгтэй гэдгийг ойлгосон юм. Харин одоо танаас нисхийн тулд тань шиг хөвөн зөөлхөн бас найзтай байх ёстой гэдгийг ойлголоо. Гэтэл би энд ганцаархан. Багваха минь дээ, чи аль хэдийн олон найзтай болсон гэдгээ мэдэхгүй байна уу? Чамтай нар инээмсэглэж найзалсан, сарнаа ухааруулж нөхөрлсөн. Одоо харин би чамд бороог бэлэглэж найзад болж байгаадаа баяртай байна гэд үүл багвахад хэлв. Нар шиг баясгалантай, сарнаа шиг үзэсгэлэнтэй, үүл шиг нисэж чаддаг болохын тулд би бусдад өгөх хэрэгтэй юм байна шүү дээ. Би тэгвэл өнөөдөр хотын өнг өнгийн цэцэгсдэр ирж суудаг ирвээхэд өөрийн балнаасаа өгдөг хэрэгээ гэд хамаг чадлаараа буцаж дэлгэрэх гэж хичээлээ. Хотын өнг өнгийн цэцэгсийн дээгүүр нисэх ирвээхээ түүнийг харсан ч хэн ч ирж суусангүй. Харин дэрэгдэн зөөлөн салхилах салхи түүнийг хараад ямар хөөрхөн хөвөн зөөлөн цагаан цэцэг вэ гэхэд багвахаа гайхаад, хаана? Хаатын булсгар цагаан цэцэг вэ? Чи яа шүү дээ? Өөрийгөө нэг хараач, хөвөн зөөлхөн, яг л миний сайн найз шиг, найз үүл шиг. Гэхдээ чи түүнийг бодвол илүү эмзэг, тийм л зүйл байна гэхэд багваха ойлж эхэллээ. Би сарнаан баглаа шиг үзэсгэлэнтэй болохын тулд нисэх хэрэгтэй байсан юм. Харин үүл шиг нисэхэд найз хэрэгтэй байсан. Тиймээс би ирвээхэд өөрийн балнаасаа өгч найзлах хэсэлтэй байсан юм. Гэтэл одоо ингээд өнгөрлөө.
Надад байсан олон ширхэг дилбээ минь алга болсон байна. Би одоо найзгүйгээр яаж нисэх юм бэ? Яаж сарнаашаа тийм үзэсгэлэнтэй болох юм гэд зүрхэртэл уйллаа. Салхи түүнд хандан, "Аливдээ, би чамд туслая" гэд хамаг хүчээрээ түүний хөвөн цагаан үрийг нёгийг ч үлдээлгүй үлээж тэнгэрт нисэхэд нь туслав. "Багваахан, би нисэж байна. Би нисэж чадаж байна шүү дээ. Ямар хөвгөлдөө юм бэ? Үүлний зүв байж хөвгөлдөг хамгийн чухал юм байна. Одоо би сарнаа шиг үзэсгэлэнтэй биш, өөр шигээ буцаад шар цэцэг болж хувирах юм бол яг чам шиг бусдад тусалж олон зүйл амьтад өөрийн балнаасаа өгнө" гэж салхитай хамт хөвгөлдөн бүжиж байв. Тэдний хөвгчөөнд бүжиг өндөрлөх болж багвахан үр нэг нэгээрээ тал газарт очиж газардав. Ингээд багвахан олон үр шинээр цэцэглэв. Багваха хорвоог чим хамгийн үзэсгэлэнтэй зүйл болохын тулд сайхан сэтгэл хэрэгтэй гэдгийг ийхүү ойлгосон юм. Тэрээр эн тент олоола ургаж тал нутгийг чимэх шаргал дэлбэгэ ирвэхи зөгий гэд олон амьтдыг хооллоход тусалдаг болсон гэдэг. Түгээрч барахгүй хүмүүний орчлонд гунж гутарч өвдсөн нэгний хөгжөөн сэргээдэг шидэт урмал болон бусдад үнэлэгдсэн гайхамшигт эмзэг цэцэг билээ. Сайн байна уу? Балер өдрөг багаас мэдчилж байна. За, ингээд нано миний ээлжид дугаараараа уулзаж байгаадаа баяртай байна. Тэгэхээр өнөөдөр 95 хүмүүс маань анзаарсан бол би өөрийнхөө дугаарыг эмзэгхэн гэж нэрлсэн байгаа. Тэгэхээр өнөөдрийнхөө дугаараар та бүхэнтэйгээ би эмзэг байх талаар ерөнхийдөө ярилцахаар шийдсэн байгаа. За, яагаад ерөнхийдөө энэ дугаараа өөрийнхөө энэ булангаа эмзэгхэн гэж нэрлсэн бэ гэж нэрнээсээ ер нь эхлэе гэж бодлоо. Тэгээд хүн ингэдэг өөрийнхөө өөртөө холбоотой ямарваа нэгэн бүтээлийг хийхдээ ч юм уу эсвэл одоо зүгээр л нэг өөр өөрийгөө илэрхийлэх үедээ хүн бодтын бэлээ. Би яг хин бэ? Би яг юунд дуртай вэ? Яг өөрийгөө юу гэж илэрхийлэх вэ гэд өөрөөсөө нэг юм асуулт асуусан. Тэгээд та бүхэн маш өөрсдөө бас асууж үзээрэй. Өөрсдөөсөө таныг тодорхойлох хоёр үгс юу вэ гэвэл яг ямар хоёр үг байх вэ гэж. Тэгэхээр миний хувьд бол нэг нь эмзэг гэж байсан, нэг үг нь нөгөөх нь тууштай гэсэн хоёр үг байсан байхгүй. Тэгэд нэг нь яагаад эмзэг байсан бэ гэхээрээ намаа хүүхэд байхаас ахлаад хүмүүсд ер нь айгүй эмзэг хүүхэд гэж яг нэрлэдэг гэсэн. Юм л хэлэнгүү жоохон юм хэлчихэнгүүт ч үйлчих гад байдаг тийм эмзэг төрлийн хүүхэд гэд. Тэгээд тийм учраас би багаасаа ахлаад нэг толгоон дотор өгчсэн гэхэлээ за эмзэг гэдэг бол дутагдaltaй зам чанар юм байна. Энэ эмзэг байж болдгоо юм байна. Хүн ер нь заалжгүй юм хүчрэхэг том болгоод юм хүчрэхэн мундаг юм битэл байх хэрэгтэй юм гэсэн бодлыг өөртөө тэгээд исэн гэсэн. Аа тэгээд өөр хаа миний амьдралын явцад болохоор чинхэн өөрийнхөө хамгийн эмзэг үе дээр буюу төрсний дараах үе дээр очоод миний амьдралын төгс бол яг төрсний дараах тэр эмзэг үе дээрээ өөрөөсөө гаргаж чадаагүй нөөц болцоог тэр үед гаргаж чадсан. Буюу өөрийнхөө даваа талыг авяас билгий яг тэр үе дээр л би болж нээж чадсан. Миний тэгэхээр эрвээ эмзэг байдлаа давуу байдлаар нь ашиглах юм бол таны сул тал гэж нэрлэдэг байгаа зүйл чинь эсрэгээрээ таны амьдралд хамгийн том хөрөнгө оруулалт хийх нөөц боломж гэж эндээс гаргаж ирж болж байгаа юм. Тийм учраас хүн болгоны дотор эмзэг гэдэг нэг зүйл, эмзэг сэтгэв гэж байдаг, эмзэг ярмааргүй зүйл гэж байдаг. Тэгэхээр тэр болгоныг гадагшлуулад хүлээж аваад өөрийнхөө эмзэг талыг давуу тал болоосаа өөр өөрийнхөө эмчлээсээ өөр өөрийгөө сансаасаа өөр өөрийн хүлэн аваасаа ер нь тхий хүсэж байгаа бүх хүмүүстээ өөрийнхөө дугаарыг зориулж байгаа юм аа. Нэг хэсэндээ нэг хэлбэрлэх юм бол тийм өөр өөрийгөө эмчлэх, өөр өөртөө сэтгэлзөөч байх, өөр өөртөө коуч байх хүмүүсд зориулсан байгаа шүү. За, ингээд үндсэн агуулга руугаа ер нь сэтгэлийн хүрээнд бол ингэж нэрлсэн байгаа. Аа, ийм учраас ингэж нэрлсэн байгаа дугаараа. Тэгэхээр агуулга руугаа орё гэвэл эмзэг байж болох уу? Яаж эмзэг байдлаа төвөөр эргүүлээд хүлэн авч хүлэн зөвшөөрч нэгэ давуу байдлаар ашиглах вэ гэдэг юм асуулт үүсчин тий. Тхийн тулд би хамгийн эхлээд өөрийнхөө сая хамгийн дугаарыг ихэнх дуушигдсан багвахад цэгийн түүхийн талаар яри. Тэгээд энэ түүх бол цэвэр миний өөрийн цохоосон үлгэр байгаа өөрийнхөө амьдралыг яаж та бүхэндээ товч бүгөө тодорхойгоор энэ үдэс санаагаа өөрийнхөө баримтлагыг зарчмаа ойлгуулахыг хүссэн бэ гэхээр ердөөсөө
үлгэр байдлаар оргуулъя гэж шийдээд тэгээд үлгэр хийсэн, цагаасан. Тэгээд тэрнийг ингээд тавхан тавьсан баа. Нэг үгээр багваагац зүг бол анх урахтай юм шарт зүг байсан тийм. Тэгээд хүн болгон л нэг юм өөр ин гэсэн өгөгдөлтэй нэг тийм байдлаар ингээд ургадаг, төрдөг. Тэгэхээр тэр өгөгдлөө анх багваагац зүг төрүүлэн дээр яасан гэхээр голсон тийм. Сарнаад зэрэг шиг болохыг хүссэн, хин нэг шиг бусад шиг байхайг хүссэн. Бусдын гой сахныг хараад бусад шиг байхайг хүссэн. А эргээд өөрөө нөгөө нэг юм цагаан үлээдэг бөмбөлөг болчтой шүү дээ. Багваагац зүг өрслийнх нь явцсан үйл явц нь тийм бидээ шарт зүг байж байгаад хомогдоод ийм бүрхий бөмбөлөг болгоод цаг хугацаанд ирэхэд тэгээд тэрнийг үргүүд нь цагаан бөмбөлгүүд нь үр баггүй. Тэгээд тэдэр нь ингээд салхинд хийсээ дахиад шинэ шаардлага болж ургадаг. Ийм хувьслаар явагддаг. Тэгэхээр хүн болгон өөрийнхөө өвөгдлөө үл анзаараад дараа нь хагдарсныхаа дараа буюу одоо ингээд зарим хөцөлд хүмүүс бол нас явсныхаа дараа тий эсвэл одоо хөгшөрсныхаа дараа эргээд бүх залуус байх чинь сайхан байж дээ гэж боддог. Зарим үедээ болохоор яг отов байгаа моментд өмнөлдөг үү, анзаардаг үү тийм нөхцөл байдал ямар ч насан дээр ерөөхдөө тохиолдог шүү дээ. Тэгэхээр яг тэрэн шиг яг хагдраа цагаан бөмбөлөг болчоо. За одоо ингээл дууссаа гэсэн мэдрэмж таа бүхний дотор байж байвал тэр бол худал мэдрэмж шүү гэдэг илэрхийлэхэд байгаа гэсэн. Нэгсэндэ та тэр эмзэг байдлаа хэрэв хүлээгээд авчих юм бол хөгжилтөө сурчих юм бол амьдралдаа амьдралаа ингээ хөгжилтөөн гэж хараад хөгжилтөө сурчих юм бол эргээд тэр чин буцаад цэцэглэх ингээд хамгийн том боломж болдог байгаа. Тийм учраас эмзэг байж яаж эмзэг байх вэ гэвэл хөгжилтөд сурах хэрэгтэй. Тэгээд тэрнийг бүр батлаад ганцхан бие чиглэлээгөө сэтгэл зүйн шинжилгээ ухаан нөгөө нэг сэтгэлийн шарах гимтэл гэж нэг юм байдаг тийм. Тэгээд тэрний талаар тэрний гимтлээ сэтгэлийн шартар чама гэдэг зүйл үнэхээр сэтгэл зүйн шинжилгээ ухаанд юу гэж яригддаг вэ гэвэл яг хав тийм юм үнэхээр байдаг. Байх байхдаа сэтгэл зүйн гимтэл юм гурван хүчин зүйлээс нөлөөлдөг байхгүй юу? Тэр нь болохоор байхгүй юу айгүй муухай хэлчихлээ. Гэхдээ сэтгэл зүйн 100% мэддэг бол гэж хэлэхгүй. Тэгэхээр сэтгэл зүйн шарах ингээ гурван хүчлээс ингээд бүрдэж байгаа гэсэн үг. Энэ гадаад орчноос бүрдэж байгаа, хүн хоорондын харилцаанаас бүрдэж байгаа. За тэгээд хөгжлийн явцад бүрдэж байгаа гэсэн үг. За энэ гурыг тайлбарлахад хөгжлийн явц гэдэг нь хүүхэд байх үеэс ахвалаа, дүнг төрсэн цагаас ахвалаад одоо насан турш хүртлээр хүн хөгжиж явж байгаа тийм. Энэ процессыг бид нар одоо ээж аваасаа ч гэдэм үү, багшаасаа ч гэдэм үү, одоо асра хамгаалагчаасаа хинээс ч юусаа хамаагүй аант найр зөвхөн одоо ингээд үүтгэнгийн дээрлэлт гэж айгүйх ярддаг болоо тийм. Энэ зүйл ч гэсэндээ өөрөө сэтгэлийн юм чама шарахыг ингээд авах нөхцөл бүрдүүлж идэг гэсэн. За хүн хоорондын гэвэл мэдээж тахаар гэр бүлийн харилцаа, санхүүгээс болоо ч гэдэм үү амьдрал тохиох ямар ч нөхцөлс болоод бид нар бас сэтгэлийн тийм гимтлийг авах боломжтой. А гадны орчин гэвэл нөгөө нэг гинтийн тохиолдолгүй дайн, дайжин байна тий. А гинт хэрэгтэй байна, хүчирхийлэл байна гэдэг олон зүйлээс бид тахаар шарах гимтэл авах боломжтой. А гэхдээ нэмт авцсан юмыг одоо яах вэ гэвэл өмнө дугаараар би ярьсан тий сэтгэл зүйн шинжилгээ ухаан бол нэг ялгарх юм нь бол айгүй хөнгөрснөөс ингээд улбатаа ингээд яа юу болов яагаад тэр болныг ингээд би ачуу гэд нэгснээр үнсээр нь таныг имчилгээд байдаг аа гэж. А тэгвэл бас нэг сэтгэл зүйн шинжилгээ бол маш олон төрлийн онлууд бас байдаг гэж ярьсан. Тэр онлуудын нэг нь хүмүүнлэгийн онл гэж нэг гаалт онл байдаг. Энэ онл нь онлын гол утга санаа нь бол юу вэ гэхээр хүний амьдрал юу ч тохиолдож болно. Ямар ч өнгөрсөн байж болно. Тэр болгоныг ингээд хүлээж аваад имчилээд имчлэх биш. Одоо хүлээж аваад хүнийг хөгжүүлэх процесс бол ирээдүйн өрөм чиглэлсэн алхам байх юма гэж энэ хүмүүлийн онл дээр ерөнхийдөө хүмүүлийн онл дээр ерөнхийдөө үздэг гэсэн үг. За энэ онлын төлөөлөгч нь бол Маслоу гэж хүн байдаг, Карл Роджерс гэж хүн байдаг, Альфред Адлер, Виктор Франкл гэсэн эдгээр улсуудын онл үзэл баримтлууд бол шингэсэн байдаг, орсон тооцогддог. За тэрний нэгнээс би өнөөдөр та бүхэнд яг энэ хоёр номыг та бүхэнд санал болгож байгаа. А яг хэрэв ингэж дотоод би хүнээ хүлээж авахад өөрийнхөө эмзэг талыг хүлээж авахад хэцүү байх юм бол энэ хоёр номнаас эхлээсэй гэж би санал болгож байгаа гэсэн. За энэ хоёр ном нэг нь болохоор та бүхний сайн мэдэх ад үзэгдэх зориг тий? Альфред Адлерийн хувийн хөгжлийн сургаалаас үүдлэлтэй Кишимо Ичиро Кого Фумитако гэсэн Фумитаке яг Японы ном байгаа шүү. Тэгээд ер нь мэдгүй байгаа шүү Японы. Тэгээд тийм учраас буруу дуудаж магадгүй. Гэхдээ энэ хоёр зохиолчийн бичсэн ад үзэгдэх зориг гэдэг энэ
ном болохоор хамгийн энгийн харилцан яриагаар яг энэ Альфред Адлерийн үзэл бодол, үзэл санааг онлыг ерөөхдөө маш ойлгомжтой тайлбарласан байна. За тэгээд Альфред Адлерийн өөрний ном бол Амьдрах шинжилгээ гэдэг бас ном байдаг. Би авчаагүй миний номын сонтролтойгоо. Тэр бол илүү сэтгэл зүйч мэрэгчлээ сурж байгаа. Яг энэ мэрэгчлээ сонирч байгаа нийгэм судлаач, сэтгэл зүйч мэрэгчлээ хүмүүсийн чиглэлээр сурж байгаа хүмүүс бол тэр номыг бол цаашгүй уншвал их тохиромжтой ном. Яг Адлерийн үзэл санааг 100% онлоод энэ бүгд багтаасан байдаг. Аа эндээс болохоор та бүхэн маань бол ер нь яаж гимцэн, яаж тэр дотор хэвгдэд аа гуниг зовлон тэр болны яаж даван толгон талаа айгүй тийм туслалаар бусдын харилцан яриагаар гэж өөр төрөд тусгаж авч ойлгож болно гэсэн. За хоёр дахь ном нь болохоор хүмүүний утга учирын эрэлт гэдэг юм ном. Виктор Франклийн ном санал. Яагаад энэ ном санал болгож байгаа гэхээр Виктор Франкл нь өөрөө 1905-аас 1997 оны хооронд амьдарч байсан. Тэгээд Вэнийн сэтгэл судлалын 3 дахь үзэл баримтлыг үүсгэн байгуулагч би өөрөө харсан. Логотерапист агаад орчин цагийн сэтгэл сэтгэл зүйн зөвлөгөөд экзистенциализмыг хэтрүүлсэн суул сэтгэгч юм аа гэж энэ хүний номд төр бичсэн байт юм. Тэг тавчхан номтор нь энэ номынхаа хадталгаа. Аа за энэ яагаад ингэж энэ хүний логотерапистийн номлыг энэ хүний энэ номыг санал болгож байгаа вэ гэхээр энэ хүн өөрөө дэлхийн 2 дугаар дайнд нуун германчуудын төрөнгөөлөлт еврей хүн тэг төрөнгөөлт өртөөд нөгөө Аушвиц гэдэг алдартай амьжигтай шоронгоос амьд үлдсэн маш цөөхөн хүмүүсүүдээ тэрний тэдгээр усаа тэр нэг нь байгаа. Тэг энэ хүн өөрөө амьдрал одоо нөгөө нэг сэтгэлийн шарах гэмтлийг одоо хүчин зүйл нөлөөлөх одоо гадны хүчин зүйл болох гадны орчноос үүдэлтэйгээр тийм шарах авсан хүн мэдээж дайн болж ийн Аушвицийн шорон байж нөхцөл байдал ямар байгаа хүлээ те та бүхэн надад хэлүүлгүй өөр төсөөлж байгаа гэдэг. Тэгэхээр тэр байдлаас амьд үлдээд буюу бүр амьдралаасаа утга учирыг хайж олсон хүн учраас энэ хүний номыг зайшгүй уншаасай гэж би та бүхэнд санал болгож байна. За тэгээд энэ дээр яг ийм юу гэдэг багхгүй юу? Хорих лагерт ингээд босон процессудаа тэр тухайн үедээ бодож байсан зүйлсүүдээ ингээд бичсэн. Тэгээд эндээс нэг бүр ингээд миний санаанаас өрдөөсөө гардаггүй нэг хэсэг нь тэр нь юу вэ гэхээр тийм их завлантай тийм одоо би хүчний сэтгэл зүйн байдлаар тийм их шарахыг гэмтлийг авчаад яаж амьдрал тохоох энгийн бидний энгийн гэж хардаг тэр нэг байглаас ямар гоё үзэсгэлэн төгөлдрийг ингээд амьдралаас утга учирыг хайж олоод байглаас гоё сайхан үзэсгэлэн зүйлийг олж харж чадаад байгаа вэ гэдгийг та бүхэн унших юм бол үнэхээр би ч нэрээ юу вэ миний завлан хажууд нь юу вэ гэсэн мэдл бодол мэдрэмж өөрөө ирэхгүй төрдөг. Тэгэх юм учраас энэ номыг зайшгүй уншаад үзээрэй. За хэсэгхэн хэсгээс нь уншвал тэг яг тэгсэн байгаа. Хорих лагерч мөн Баварийн өндөр модны үзүүрээр нарны гэрэл багтам сайхнаар тусаж харагдахыг ил модны донд аварга том зэр зэсэг агуулах нууц зойр барихта хинч анзаардаггүй нь харамсалтай. Гэвч нэгэн өдөрш харагдах байрныхаа шалан дээр ядарч өгөх шахсан бид амархаар аяг шүл гартаа барьчихсан хэвтэж байтал найз маань яаран орж ирээд чагсаалын талбай дээр тасах жаргаж буй нарны үзэсгэлэнтэй туяаг харахыг уриалав гэж байна. Тэгээд энэ яг жаргаж байгаа нарны үзэсгэлэн гог амьдралынхаа утга учиртай ямар их гоё холбож чадж байгаа вэ гэдэг цааш нь уншуулад үзээрэй. Тэгээд хүний амьдралд ерөнхийдөө энэ зүйлээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр юуж тохиолдож болно те та эмзэг байж болно. Гэхдээ эмзэг байж өөрөө сул тал гэсэн үг биш. Эсвэргээрээ эндээсээ дахиад хэлэхэд давуу байдлыг олж хараад сайхан тэр үзэсгэлэндээ өөрийгөө эргэн тойрон хүрээлж байгаа зүйлээ мэдэрч чадаад тэрүүгээрээ тусгалаараа бодлоороо хөтлөгдөөд бодоод эрэг талыг нь хараад нэг үгээр балиар өдрөг байж чадах юм бол эндээсээ та утга учирыг олж чадна шүү. Амьдралаа хамгийн том утга учирыг олж чадна. Энэ хүний яг амьдралын Виктор Франкл амьдралын номд нь яг тийм аа шийдсэн шоронгоос өөрийнхөө амьдралын утга учирыг олж хараад дээрээ ингээд маш олон ном бичээд энэ номнууд нь өөртөө өнөөдрийг хүртэл ингээд бестселлер хэвээрээ хүн болно сэтгэл зүйч хүн болгоны унших зайшгүй унших хэвээр номууд энэ хийчих салтанд ордог ном. Тийм учраас өөр өөрийнхөө сэтгэл зүйч болохыг хүсэж байгаа, өөр өөрийнхөө дотоод хүнийг танихыг хүсэж байгаа хүн болгон залжгүй эдгээр номуудыг уншиж үзээрэй гэдгийг хэлэхэд өөрийнхөө эмзэг талыг давуу тал болгоорой. Эмзэг тал бол сул тал биш юм шүү. Эмзэг тал бол таны дотор нуугдаж байгаа эмзэг зүйл чинь таны давуу зам чанар юм шүү гэдгийг хэлмээр байна. Тэгэхээр нийт
та бүхэндээ өнөөдөр надтай хамт байсанд баярлалаа. Тэгээд энэ хүртэл сонсоод цаг хугацаагаа ингээд хамт байж өнгөрүүлж байсан бол хэрэгтэй мэдээлэл багхан чалтгаа авсан байхаа гэж найдаж байна. Тийм учраас хэрэг цааш цаашдаа таалагдаад надтай хамт байхайг хүсвэл subscribe дараха битгий мартаарай. Тэгээд сэтгэл хэсэгт бас сэтгэлээ үлдээгээрээ би та бүхэндээ үргэлж сэтгэлийн уншиж байгаа өмнөх бас подкастт орсон цөөхөн сэтгэлээс үргэсэн маш их баярлаа, маш их баярлсан шүү миний хувьд. Маш их урам авсан. Бас тийм учраас сэтгэлээ үлдээгээрээ дараа чинь дугаараар уулзъя. Төр баяртай.